Hello guys. Өнөөдрийн хамтлагийг би Kaizen гэдэг YouTuber-тэй нэг тэмдэглэх байгаа. За. За, бууны раунд. Бодвол энэ ч одоо бэгэр л явах болов үү те. За, зурж ингээл. За. За яагаад ч юм намайг дүүрсэн байгаа. За нэг үсэн зүгээр хүлээч идөө. Оо ямар Йоо алсан. Чум дуусчлаа. Яа, үүдээ хутгалцдаг юм чи. За зүгээр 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 зүгээр. За одоо эхний раунд гар буугаар байгаа. Бэгэр гэдэг тохирсон. Би бол зүгээр өөр хүн буу. Йоо, энийг авахгүй ямар цов. Танарт лавхал авах гэхдээ надад л амар хэцүү байлаа. Би яг юм. Шүү. Амар хөө шүү. За дараагийн за ингээд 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 дээрээ та. Ягаад ч юм данд ингээд ингээд ингэдэг болчихлоо амар сонь. Нэр би футболчтой. Ёо. За зүгээр. Маш зүгээр. Зүгээр. Би нөгөө коммент дээр нөгөө нэг айдага бичээд нэг нэг хийх зөвшөөрөөд болж байна. Йоо, хамдгүй. За зүгээр би амар суух шүү, guys. Яа, энэ раунд тэгвэл хэдэн раунд одоо дээ. За одоо нэг А-гаар үзчихвэл яад юм бол доо. А гэж биччихээ дөө. А за. Ингээл алгалаа. Тэр бомба тавих юм бол яах юм бол доо. Би ямар дэмжир хүн би. За зүгээр 3-1 хангалттай. Одоо би олно. Одоо зүгээр. Ямар суугай бэ? Б-гэрээ үзье да. Энэ ямар суугай бэ? Guys би танарт high like үзүүлэх. Хоброо гэж тоош. Цайруулсан цайралт нь орсон юм шиг байна да. Нааш энэ юу руу смоклчлөө. Тэгээ наакаг нь авчи. Тэр энэ авчи дээ. А тэр энийг авчих дээ. Ганцхан Б-гээр тохирсон байгаа шүү дээ. За гар буугаар үздэг юм уу? Ялаа гар буу гэж өччихээ дөө. Гар буу. За. За тэр бол Б-гэрээ гэдэг юм мэдж байгаа юм дээ. Харсан уу guys, би танд high like үзүүлье гэж хэлсэн биз? А? Бомба тавихгүй гэсэн юм шүү дээ. За чи дийг л авах уу, энгийнээр үзэх үү? Зүгээр ингээл зүгээр энгийнээр үзчих. Хаахар вэ? Аа гэж өччихээ дөө. Мэдэнэ. Өөрхөн ундаа нэг шидсэн. Йоо! Йоо харсан уу? Йоо! За чи. За том буу муу ахгүй яар шиг зүгээр том буугаар яах вэ те? Том буухгүй. За нэхида агаар. За за би гэрээ өгдөг. Йоо, хүлээж идэг нац. Яа. Үгүй. Хэ? Ийм юм дурдж юу вэ? Амархан easy за жагаар буу. мэдэхгүй зүгээр ингээд үзчихээ дөө. Аа за зэрэг авах. Зүгээр ингээд авчих та. Бэгэр юм аа. За одоо ингэ. За ваадлаар үтчихье да. Гар буугаар үзэхгүй л те. Йоо. Гэт үзсэн гарсан. За яах зүгээр зүгээр. Зүгээр маш зүгээр. Оо ямар гоё юм. Маа ингэж. Аа шүү манайхаа аа шүү. Аа гэд. Заагаар үеийг бичсэн байгаа. Дахиад намайг хаалгаад Planting. Оо. Йоо! Йоо! Одоо яах гээд байна юм те? Яах гээд байгаа юм бэ? Хутаг шүү гэдэг юм одоо бэ хутаг. Хутаг. Оо яг таагүй гэдэг шүү. Тэгээ хог ашиглан тас хог ашиглах нь илүү дээ. Чи яа? Оо! За нааш рахын дүү. За үзүү үзүү яхын дүү нааш. Аа нэ нөө. Маа. Fuck. Ой яа. Нэ хин дүү. Йоо, намайг бүр дөрвөн HP дөвдөж. Йоо, за за энэ удаагийнхаа бичлэг ингээд төвшөө гэдэг YouTuber-тэй Кайден гэдэг нэртэй YouTuber-тэй нэг хэсэг нэг л дуусгалаа. За энэ хүртэл үзсэн та нартай баярлалаа. Дараагийн бичлэгээр уулзъя. Баяртай.